алдартай асуулт байна. Цар тахалтай холбоотойгоор бид нэр төрийн албан агш нарын цалин хангамж юм болчихлоо яриад байна. Гэхдээ яг харахад уу юмшдийн үүдэл нь нэлээд хүн зөвхөлт болж орж ирж байна. Үндсэндээ 28 хоног бүх үйл ажиллагаа басалтна гэсэн үг. За тэгээ цалингаа юу гөр өгөө. Тэгээ дайны ажгууд дайчин гэгчээр аж ахуй нэгжүүдийн татварын аж ахуй нэгжүүдийн дансыг татварын албаных нь хаагаад гэсэн сураг байна. Тэгээ дансан дээр байгаа мөнгөийг шууд дотчих юм гэсэн бас яриа байгаад байна. Энийг нь шалгаж өгөөч. Уг нь ч одоо бид нар 7 сарын 1-ний хүртэл бүгдийг нь хойшлуулах хэрэгцүүн акт бол үйл тогтоол үйлсэн шүү дээ. За хоёрдугаар асуулт болохоор хоёрдах тунгаа ээлжсэн хүмүүст яагаад QR код өгч болдог юм бэ? Энэ усууд ч одоо үнэхээр дархлаа тогтчих юм чинь энэ чөлөөтэй бас ажил үсээ хөдөлгөд явах боломж нь олмор байна. За 3 дугаар асуулт нь экспорт дээр анхаарал хандуулж өгөөч. Би одоо бүлгийн урал дээр ч гэсэн хэлээд өгдөг. Тэгээд хариу өгдөг юм байдгүй. Энэ хилийн бүсийн тэр тухайл бол одоо энэ цагаан хад болон бусуд энэ гайлын бүсүүдтэй ногоон бүс болгоо тэндээс экспорт нь жоохон шуурхалах арга хэмжээ авч өгөөч. Бомбтууд хариуцсан засгийн газрын төлөөлөгч томилж өгөөч. Замын өдөр ачаач одоо гүгнэрчээд орж ирэхээ болсон. Тээврийн өртгөн нэмэгдсэн. Маш хэцүү байдалтай байна шүү дээ. Энд дээр нэг арга хэмжээ авч өгөөч. За, дээрэс нь яг энэ экспортын чиглэлээр ажилладаг аж ахуй нэгжүүдийн ажилчдад энэ хоёр дахь тунгийг нь яаралтай хийж өгөөч гэж хэлсэн. За, дээрэс нь энэ хөл хорионы журам гэд гаргасан гүрэн янз өнгөтэй одоо ухаан нөхслөөс хамаарат. Тэгээ энэ дээр энэ QR-тай холбоотой асуулаа нэг мөр шийдэж өгч болох юм уу? Хуви унаагаар явж асуу болох асуулын шийдэж өгөөч. Дугуй унахаар одоо дахал тарна гэсэн юм бол байхгүй шүү дээ. Гудамжинд алхахаар одоо дахал тарна гэсэн юм байхгүй шүү дээ. Энэ дээр нэг жоохон шинжилгээ ухаанч байгаад өгөөч гэж босгосон. Баярлалаа. За амар сайхан шатар сайд сайн мэнгийн амар сайхан сайд. За аж ахуй нэгжүүдийг энэ хөл оройтой цар тахлын үед татвар амжаар дэлдүү янзын дарамт шахалт үзүүлэх асуудал байж болохгүй. Энэ асуудал дээр бас анхаарч мэдээлэл судалгааг нь авч ажиллая. Замын үед гашуун сухат, нарийн сухатын хилийн бомбтуудын үйл ажиллагааг эрчимжүүлэх, зам экспортын бараа бүтээгдэхүүний хэмжээг нэмэгдүүлэхтэй холбоотой улсын онцгой өмс засгийн газар замун холбогдох байгууллагууд ажиллаж байгаа. За урд төршөө шалтгаасан бас зарим зохицуулалтын хориг зэрийн дэглэмтэй холбоотой асуудлууд байгаа хэдий ч автомашины нэвтрэлтийг нэмэгдүүлэх. За өнөөдрийн байдлаар бол ер нь замын үүдэд өдөртөө 100 орчим автомашин орж гарч байгаа. Гэхдээ 5 дугаар сарын 1, 2-ны өдрүүдэд бас хил орчмын үйл ажиллагааг төр зогсоох юм мэдээлэл бий. А гэхдээ энэ асуудлаар ногоон бүс болгох, Өмнөговд Орноговын одоо хилийн бүсийг ногоон бүс болгох, за үүнээс гадна алтан болог байгаа. Хил орчмын одоо бүс төвөл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд, уурхаа, зам тээвэр, замын тээврийн компаниудын төдийгүй нийт иргэдийг вакцинжуулах ажлууд бас эрчимтэй хийгдэж байгаа. Энэ 5 дугаар сарын дунд гэхэд вакцинжуулалтын ажил бас энэ аймагуудад бүрэн дуусан. Дорногов аймаг, Өмнөгов аймаг 45 мянган иргэн вакцинд хамрагдах ёстой гэсэн ийм тооцоо судалгаа. Өнөөдрийн байдлаар 15 мянган уул уурхайн ажилтан албан хаагчдыг вакцинжуулсан байна. За хөл хорог бас та бүхэн мэдж байгаа. Ер нь хатуу хөл орой тогтоолоо гэд бүгдийг хааж боох эсвэл одоо хүчээр шийдэх юм боломж байхгүй. Аль болох иргэдийн оролцоотой, иргэдийн бас итгэх зүйл дээр одоо бас тулгуурлаж энэ хөл хорооны үр дүнг нэмэгдүүлэх, халдварын тархалтыг бууруулах зайлшгүй шаардлага байгаа. За одоо захимаар